За бүгдөөрээ менежментийн түүхэн хөгжлийн талаар ярихад хамгийн их анхаарах зүйл бол тухайн түүхийг бүтээж байсан эрдэмтэдтэй бол яхаа аргагүй танилцах юм байна. Тэгэхээр хамгийн ихний эрдэмтэн байна. Бид нари хар өнөөдөр Фредерик Юнслер Тейлор буюу Америкийн инженер, за механик инженер, за ажилтнуудын үр ашгийг дээшлүүлэхийн төлөө өөрийнхөө одоо дадлах туршлагыг нэлээд зориулж байсан менежментийн анхны зөвлөхүүдийн нэг гэж хүлээн зөвшөөрөгддөг энэ эрдэмтэн эрдэмтэндээ танилцъя. За тэгвэл Тейлор юу гэж хэлсэн бэ гэхээр эртний менежментийг бол ерөөсөө онлоор бус практикийг л хэлдэг байсан. За үйлдвэржилт одоо өснө нэмэгдэх хэрээр тухайн үйлдвэр бол ерөөсөө бөөгнөрлөг бий болгож байдаг. Тийм болохоор бөөгнөрлөг бий болж байгаа газар ажиллах хүчинд тавих шаардлага өснө нэмэгдэх ёстой. За үүнийг л бид онлын үндсийг нь маш сайн ойлгож түүнийхээ хэрэгцээг гаргаж ирсэн гэж үздэг. За мөн шинжилгээ ухааны менежментийг 20-р зуунд бол яхаа аргагүй өнөөдөр бидний жишээ болгож үзэж байгаа Фредерик Тейлор одоо үндэслэсэн гэж бусад эрдэмтэд маань хүлэн зөвшөөрдөгтэй бид нар санал нэгтгэн зүйтэй. За Тейлор маань юу гэж үздсэн бэ гэхээр тухайн удирдлагыг бол системтэй үзэл бодол төлөвшөх эхлэлийг 1919 онд өөрөө дэвшүүлж тавиад за дээр нь шинжилгээ ухааны удирдлагын зарчим гэсэн нэртэй хамгийн анхны бүтээл номоо 1911 онд хэвлүүлэн гаргаж ирсэн байх нь. За тэгээд Тейлор тухайн үеийн удирдлагын ухааныг бол бие даасан судлал гэж одоо үзээд судлал гэж одоо нэрлсэн байдаг. За мөн байгууллагыг ямар нэгэн системтэйгээр удирдах ёстой. Хэрвээ системтэйгээр удирдахгүй бол өөрийнхөө зорилгыг биелүүлж чадахгүй, зорилгоо биелүүлээгүйгээсээ болоод үр ашгаа одоо хүртэж чадахгүй гэдгийг 19-р зууны үед ажилтнуудын өсрөнгүй хөгжлийн тэр түүхэн хугацаанд одоо нотлсон эрдэмтэн бол яхаа аргагүй өнөөдрийн бидний танилцаж байгаа Фредерик Бенсли Тейлор байдаг байна. За бидний одоо энэ өөрийнх нь үзэл бодлыг хүлээн зөвшөөрж байгаа Тейлорийн талаар ахиж дэлгэрэнгүй бүгдээрээ ярилцъя. Тэгвэл Тейлорийг менежментийн шинжилгээ ухааныхаа түүхэнд бол энэ тухайн энэ шинжилгээ ухааныг маань үндэслэн одоо эцэг хэмээн хүлээн зөвшөөрдөг. Тэгэхээр энэ Тейлор маань анх удаа байгууллагын удирдлага ба ажилчид одоо гэхээр бол яг л бидний хэрэглэж байгаа байгууллагын удирдлага ба ажилчдын үүрэг хариуцлагын талаар ялгаатай үзэл бодол байна гэдгийг ажиглаад тэгээд яг энэ нь үнэхээр ялгаатай юм байна, ялгаатай байх хэрэгтэй юм байна гэдэг бол тогтоосон ийм эрдэмтэн байгаа. За тэгвэл бүгдөө нэг жишээ авч үзье. Мэдээж ямар ч байгууллагын хувьд одоо үнэхээр яг хүлээн зөвшөөрөгддөг хит хитэн одоо үзэгдлүүд, хит хитэн үзүүлэлтүүд байдаг. Түүний нэг нь бол удирдлага мэдээж бага цалинга өгөөд үйлдвэрлэлээ нэмэгдүүлэхийг хүсэж байдаг. Харин эсэргээрээ ажилчт нь одоо ажиллаа хийж байгаа болохоор өөрийнхөө хөдөлмөрийг үнэлүүлээд за бүтээмж өндөр байгаа тохиолдолд мэдээж өндөр цалин авах. За мөн өндөр цалингаар тодорхой хэмжээний одоо хийж байгаа ажиллаа ч гэсэн өөрснөө хэмжээгээ үнэлсэн байдаг болохоор бага ажил гүйцэтгэхийг илүүд үздэг. Энэ бол ерөөсөө бүх байгууллагад байдаг бодит жишээ байдаг. Тэгвэл яг энэ талаар судлаж байсан олон эрдэмтэд дотроос анхдагчдийнх нь нэг бол яхаа аргагүй Тейлор байдаг байна. За тэгээд Тейлорийн талаар авсан энэ жишээ тасгалуудыг бүгдөө бас зүгээр би хэлчихэж байгаа юм биш. Тэгэхээр бид нар ямар нэгэн сургалтын үйл ажиллагаанд одоо судалгааны ажлуудтай танилцаж тэндээсээ бид нар ишлэлээ авдаг. Тэгэхээр өнөөдрийн яг энэ Тейлорийн үзэл бодол, Тейлорийн судлаж байсан судалгаа, за санал болгож байсан асуудлуудыг та бүхэн харж байгаа яг энэ слайдны доотлолт их үсэр буюу Стефен Робинси, Мэри Котлер нарын менежмент 10 дугаар хэвлэл буюу одоогийн байдлаар одоо олон улсын төвшөнд яг энэ менежментийн үндэс хичээлийг судалж байгаа бакалаврын сургалтанд, за мөн зарим тохиолдолд илүү наривчлан судалж байгаа одоо магистрийн төвшөнд яг энэ сурагчгаар хамгийн сүлд хүлэн зөвшөөрөгдсөн хэрэгжиж байгаа одоо яг ашиглаж байгаа сорогчгаас саяны мэдээллүүдийг авч бэлтгэсэн байгаа. Тийм болохоор та бүхэн бас энэ мэдээллийг илүү дэлгэрэнгүй судлаа. Энэ мэдээллийн талаараас өөрийнхөө мэдлэгийг илүү одоо хүрээг нь тэлий гэж бодох юм бол энэ их үсэр гэсэн энэ материалуудыг бас нэлээд сайн анзаарч, энэ материалуудтай танилцаж, энэ дээр юу гэж бичсэн, эндээс ямар ажлыг нь хурангуулж бид нар өнөөдөр лекцэн дээр ашигласан бэ гэдэгтэй танилцаж болноо.